Та MNLS цэг мн сайт руу ороод бүртгүүлэх товч дээр дарж өөрийн мэдээллээ оруулж бүртгүүлээрэй. Амжилттай бүртгүүлсний дараа таны мэйл хаяг дээр ирсэн баталгаажуулах линк дээр дарж баталгаажуулна. Үүний дараа MNLS цэг мн сайтнаас нэвтрэх хэсэг дээр дарж нэвтрэх мэдээллээ оруулж нэвтрэнэ. Өөрийн хүссэн лотерейгоо сонгож тоглох товчийг дарна. Өөрт аз авчрах тоогоо эсвэл аз мэдэх сонголтыг хийж дараа нь тохиролд оролцох өдрөө сонгож үргэлжлүүлнэ. Төлбөр төлөх хэсэг дээр төрийн банкыг сонгож үргэлжлүүлнэ. Мөн e-PIN кодоо идэвхжүүлэхээ авахаа битгий мартаарай. Төрийн банкны хуудас дээр өөрийн картын мэдээллээ оруулна. Бас та өөр бусад банкны картын мэдээлэл оруулж төлбөрөө төлөх боломжтой. Хэрэв таны e-PIN код итгэгдсэн бол e-PIN код оруулах цонх гарч ирнэ. Амжилттай гүйлгээ хийгдсэний дараа таны тасалбар гарч ирнэ. Таны тасалбар миний тоглолт цэс дээр болон таны мэйл хаяг дээр очсон байна. Таныг азийн тэнгэр ивээ.